Энэ ноён уулгаж одоо энэ нэгийг харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол бүр нэг хүн нүгийн үеэс бол хамгийн үе юм тийм. Хамгийн ариун дагшин газар одоо энэ ноён уулгах байх. Одоо энэ тэгэхээр ер нь энэ ноён уул руу халдаад одоо цаашаага энэ бороо говлч нээшээ орох гээд байгаа. Гацуурт гээд орох. Гэтэл нэг эцэнтэй хоёр компани байна. Ойлгож байгаа ойлгож. Гацуурт гээд орох гээд. Тэн дээр улсын хурлын зүгээс бид нар онцгой хяналт тавина. Ашгүй. А орон нутгийнхны зүгээс аймгийн энэ улсууд манай ард дээр гээд энэ дээр бол маш онцгой хяналт тавих хэрэгтэй. Ер нь улсын мэдлэл давлаа гээд ашиглуулах юм бол айгуул улс руу хэдэн төгрөг нь ороод аймаг орон нутгаа юу ч наалахгүй. Орон нутгийн зүгээс та нар бол одоо өөрсдийн чинь ирэх аж хангагдахгүй бол цаашаага энэ компани одоо явахгүй шүү гэдгийг л зохицуулах хэрэгтэй. Би дээрээс чинь дэмжиж өгье. Үнэхээр энэ ноён уул руу энэ халдуулдаг байдаг гэсэн та нар зөвшөөрөхгүй бол хэн ч хуулахгүй. Би нэг яриад байгаа шүү дээ. Орон нутгийн иргэдээс асуу. Ялангуяа энэ одоо ийм тахилгатай шүтлэгтэй ийм уул руу орж ухах асуудал байхгүй.